Сайн байцгаана уу? Үндэсний үйлдвэрлэх Чакра брендийн шинэ бүтээгдэхүүн болох төрсний дараах багц буюу постнатал витаминыг та бүхэнтэй танилцуулж байна. Энэхүү витамин шинэхэн ээж хөхүүлэхийн сэтгэл хөдлөлийг тайван байлгаж, эрд бодисоор эрчимтэй нөхдөг 100% урмлын гаралтай гений өөрчлөлтгүй нэмэлт химийн бодис үнэр ам тогтворжуулагчгүй юм витамин байгаа. Монгол түүхийдээ Монголдо боловсруулсан ийм бүтээгдэхүүн байдаг. Энэхүү өдөр тутмын багц витаминд нь үс арьс хумсны витамин 2 ширхэг, Монгол кальц Д А витаминаар баяжуулсан кальц 2 ширхэг, чоны элэг жимс 1 ширхэг, маалингийн үрс гарч авсан 1000 мг-тай омега 3 1 ширхэг орсон байгаа. Энэхүү витамина та 2 2-оор нь өглөө өдөр орой хоолноос 20 минутын өмнө усаар даруулан уух боломжтой. За омега 3 нь болохоор маалингийн үрээс гарч авсан омегагаа зүрх судасны өвчин сурчин сэргийлнэ, хавдрын эсийг үйлчлүүлнэ, жин хасахт нь тустай. Мөн үс арьс хумсан тэжээл өгнө, эмэгтэйчүүдийн цэвэршилтийн үе болон бөөр шээс замын өвчнийг анагаахад уушиг амьсгалын замны өвчнөөс сэргийлнэ, арьсны өрөвслийг дарна, хоол боловсруулах системийн үйл ажиллагаанд сайн, жин барихад тустай юм омега байгаа. Хатаасан чонны элэгэн жимсний нунтаг капсул чихрийн шижингээс урчин сэргийлнэ, цус чөлжүүлнэ, даралт бууруулж элэг цэвэршүүлнэ, мөн архаг ядаргаа тайлж дархлааг маш сайн дэмжиж өгдөг витамин байгаа. Үс арьс хумсны витамин хуш ба кокосын тосон зөөлөн капсул үсний гэмтлийг арилган хөвсгөр зөөлөн болгоно. Хумсны гэмтлийг арилгаж уян толгор болгоно. Залуужилтын витамины үүрэгтэй антиоксидант чанартай тул бүх төрлийн үрсэлд сайн. Монгол кальц Д А-гаар баяжуулсан витамин байгаа. Ясны сэргийжилтээ сэргийлнэ. Үс унах арьсны хөгшөрлөлтийг удаашруулна. Үс шүдийг эрүүл өнгөлөг байлгана. Энгийн эсрэг үйлчилгээтэй ой санамжинцай. Энэхүү витамин нь 60 мянган төгрөгөөр худалдаалагддаг бөгөөд та 80 10 77 55 80 30 77 55 утсаар гэртээ үнэгүй хүргэл авах боломжтой. Мөн манай нэрийн дэлгүүр болох 3 4 дугаар хорооллын Apex худалдааны төвийн нэг давхарт 120 мянгатын Наадам центрийн нэг давхарт Номин супермаркет дотроос манай нэрийн дэлгүүрээр үйлчлүүлээрэй.